Шинӗ ҫӗле амрӑлтин удырнутты, білікте Павловтыне гір болды, эл шар ирет бәніпті. Сән бәні шинӗ ҫӗлер. Сээн бэнэ. Шинӗ ҫӗлер. Нӹнь турум танилсыйы. Павел Владимирович, Алла Сандановна хойыр, мане бурят орын зорашыт. Давайте познакомимся и, пожалуйста, расскажите о себе нашим зрителям. Я знаю, что вы победитель двух игр Алтаргана, которые проходили в 21 году у нас в Забайкальском крае, да, и в 24 году в Монголии. Расскажите, пожалуйста, какие свои работы вы там представили и сколько вы занимаетесь таким интересным делом? Здравствуйте. Я сам родился в городе Улан-Удэ. А родом я с Боханского района, село Красная Буреть. Занимаюсь этим творчеством с 93-го года. Я после окончания целый год не знал, чем заняться. И меня брат пригласил, он как раз учился уже в школе-студии Бурят Зорог у Дашини Мадугаровича Дугарова. И он позвал меня, они как раз поехали на реставрацию. Я согласился, и вот творческая деятельность пошла оттуда. Мне понравилось это все расписывать. Там резчики были, научился вырезать. А когда вы познакомились со своей супругой? 90 хургуулийн хүүхдээ би Захамине утаа тэмээдгай. Тэгээд 90 87 онд хургуулиа дүүргээд педучилище нэгд их багш нарын зураашнуудын ороод 92 онд дүүргээд тэнд Павел ахайтын хурхан байгаа. 4 жил цөө. Тэгээд хүлтэн 95 онд манай танилцуулаа. Тэгээд л тэнд тэгээд ээл болоод л да 2000 онд ээл болоод. Муно хыды ухибутепт хытне бахыл орын зурашде тим юм харгы зам шылыхын байныгу. Бид дөрвөн шүүтэпт хоёр хөвгүүд хоёр басгад. Тэгээд бултаа зурхад дуртай л да. Бид байхар бисра ийм хасурия зурхан наадан хэнудара гоёодгобж энэ Энэ хыгдыхын муно морин жилымне морило хын энэ гоёр тиш зурахым. Үгүй энэ модын юм бэлэн модыг аваад ээж зураад дөөдөө. Иймд нэ энэ басган зураа. Энд нэ тийм энэ заах би тэр выставкад юмд явна хэм бид тэгээд тэнд мастер класс болдог. Тэгээд тэнд зураа юм бэ. Тэгээд энд наадан хэнүүд хул зураатай олонны гараар зурхан энэ тахиа жил гэд байна. Олон жилнүүд байна. Энэ бүдөөр оюун ийм наадан хэмнэвэр энэ хайчны ийм байна. Энд урдшны ийгээд хоёр хараатай. Хул ийм зур энт иж энэ архаар хэгдэм миний биш энэ тийм ши гоё ийм бурят хүн байж байна. Нохон малгай те өвлөө хүн. Тэгээд хөгшин тэвингэмнэш мэнхэн ийм наадан хэнүүд байна. Бүлэг тэвимнэ барьдаг биш үдтэй ийм байна. Ямар гоё юм бэ эндэмнэ бахыл тим совет үеийн шинги тэр зураг зураатай. Тийм олон байгаа. Тэгээд бие ээлжтэй ирэхэдэн өгөхөн байна. Шүүдэн өөдөө шүүд барьдаг. Бүлэг барьж. Бүлэг болгон барьдаг. Бүхэн хэхэн энэ гоёолтнууд нэ гараараа өөрөө бүтээгдэхэн ямар гоё гэшп эгэл гоё хасуури миний харахан энэ жилд эгэл гоё хасуури гэшап энэ матрешка Тийм ээ. Флешка гэх энэ шинэ жилээр гэж байжээ. Ийм. Та хылжы өгөөд юм завод хөдөлдөг байгаад гэж. 92 онд хургуулаа тэр училище дүүргээд багшинга. Тэгээд багш шихээр үний хөдлөнгээр 95 онд нэг лицей явуулгад би тэнд чураа. Тэгээд тэндээ дархан болж гараад жилцөө. Тэгээд ондоо ажил үгүй байгаа дархан хааш орших гэж их ханж байсараа тэр сувенирный завод манд байгаа. Урданда опытный завод гэд. Тэндээ оршиход ямар гоё эгээ дуртай миний шавраар хэдэг юм болдол байгаа. Өнөөдөр энэ Энэ байж энэ энэ танайгүй миний зурхан. Дэмнэ юш. Бүхий юмд гараараа хийдэг. Гараар энд Тэр шаврны шавраар өөрөө шавраар эхлээд шудахад хүлтэн арилгаад элвээд арилгаад улуу юм хуу арилгах эндэн хёхож хаях болно энд ихэн хуу игээд хоёр юм байна хэмдэ хэвсөөн гарахда энэд хуу улуу юм байдаг чигээд хүлтэн халуун пешин орж энд хуу обжиг юм гардаг л да чигээд их краска юмор яхада бүдүүнээр авах хэрэгтэй тоостно шийчгээд юунтнэ красктнэ галдарчдаг 1000 гаруй градуст орно хэмдэ чигээд ихэл арилгаж чигээ глинсүүднэ заахан чулуугаар хуу бутраад л гарч байх. Тийм ихэл ямар ажил тэнд би ба юуг хийдэг байгаа филигрань гэж нөх төмрөөр хийх юм хийдэг байгаа би. Тэгээд их дуртай ажил байгаа. Модоор куколнүүдээ жаахан куколнүүдийн тэр советское времяд самолет улдууд билет авахад 95 7 ондууд бэлэг барьдаг байгаа гэж хэлсэн байгаа. Би мэдэхшүүгээ байгаа. Тэр модон куколнүүд юм нэ. Би чигээ 100 штук хардаана зурдаг байгаа. Билетэн худалддаг байгаа юмгүй чи би мэдээшгүй л үү дээ. Тийм чийж байгаа гэж хэлдэг байгаа. Жаахан нэг эмхэн модон куколнүүдийн Бурят басгадаг. Бурят басгад бурят хөвгүүдийн үг байгаа гэж. Тэгээд мөнөө тийм юм возрасталах ямар гоё байгаа гэж. Өшөө олон туристнүүд өмнө элчинд өмнө мандаа ирэх шал тийм хонин бүлэг юм авааха гэж би хандаг. Тэгээд основной юм нэ чи манай куклел хэдл куклумнэ хэдэн хэмдэ өврөөр модоор тийм үү. Тэгээд өөрийн би юу төмрөөрхөх дуртай хада саг болоход би хэр ишилдэг нөхөрт хоёул нөхөрм их ажил хийдэг л да юу хайлуулахад тэр их ажил гүптэ төмөрөөр хайлуулха хавчгар болгож яаха сохиха вариха күгүүдэмний том болоо тэгээд л тухалдаг. Ба нэг юм өхөж яхад ямар байдаг эсэлтэй болчдөг. Тэгээд ондоо юм өхөж нээн зурчих байна гэдэл зураад үсгэж чихэдэ хонин болдог. Заахан хан дур заахан шүүдээ зурхад дуртай би иймэрхүү шүүдээ. Тэгээд л Ямар хөөрхөн тэр юм нөрөндний ходоо нээв хилхэн шингээ типа тийм михарл юмтэй хөөрхөн хүүт басгадууд зурдаг гэж. Тийм болдог. Тэгээд открытка тэр болоход урдандаа олон открытка ирэх шага хэмдэ мөнө тийм бурят өдөнгөмн открытка үгүй хэмдэ жинэнд дунд би олонний гаргаад худалдаанд хайнд явдаг. Тэгээд Павел Владимирович энэ ямар модоор хэдхэн хэдийсээ энэ тийм бурхны зүйл хийдхэн байна. Я когда учился в школе студии Бурят Зураг, я тогда вот начал делать, вырезать. Хотелось сделать гункурбу для себя. И я резьбу делаю из кедра. Кедр, он очень податливый, мягкий и почти нету смолы. Но я вырезал его, вот эту верхнюю часть вырезал, и потом лет 10, наверное, не притрагивался. Потом уже довырезал до конца, и супруга у меня это расписала. А это тоже акрилом расписано? Акрилом. Ну, то, что резьба, наверху резьба, вот, лани, это все из кедра сделано. Как будто бы мини-дацан, ну, вот, по крайней мере, крыша, вот, очень, по-моему, похоже. Так и есть? Да, потому что я практику проходил в Цугольском дацане и Агинский. И вот то, что под крышей мы расписывали, я вот взял за основу. Что такая мини-копия крыши Цугольского дацана, да? Да, так получается. Ух ты, здорово. А скажите, пожалуйста, танка тоже вами написанная? Да, там мы когда изучали минеральные краски, и там изучали вот старые танки, которые именно в Бурятии художники писали. Они отличаются от традиционных тибетских танок. Они как бы попроще выглядят. Вот, например, танка Дамдин Дорлик. Вот это бурятская работа. Это покровитель всех Дарханов. Дарханов. Да. То есть ваша такая семейная реликвия, семейная ценность. А это кто нарисовал? Да, это старая работа. Но это не ваша? Нет. Вот моя первая работа, резьба по дереву. Я сделал копию там в Цугольском дацане. Вот изделие такое было. Мне Это понравилось, я копию сделал. Ну, какой-то китайский старец, Да, как будто бы китайский. что-то такое. Очень, очень красиво. Россия ондоо жир өврөөрхөх хүн үгүй бид патент юм хэн хэвдэж чигээд. А та яагаад би энэ өвөрөөр тэр хүүхэлдэндээ хэхэв гэж тийм ханаан бодол хэзээ түрхэн яагаад ийж ханаж өгзөөбтэй яагаад эхлэвтэй? Би тэр завод хөдөлнөх юм би тэнд тэр нэг хөрөнгөмнө өврөөр ихэд хүр өвөрнүүд ихэд дураар байг шага юм. Тэгээд л тэрний энэ тэр мөхөр юулаад л хараад л үсгэд мөн хүн тэр шадлаа шүү зураад үсгэд хашаа юм би чигээд нэ түрүүшин чи хэд үсгэд яхал хонин кукл болоод л хөл тэшээ гоё малгай шингээ манай бурят малгай шингээ гоёор дээшээ тийм өндрээ тэгээд л тэндэн нөх гоё булган малгайгаа өмдөөд л байхад их гоё гар юм хатаршаа юм басгарч ингээд харуулхад гоё байгаа. Тэгээд бултанд гоё шогддог. Та мөн өвөрөр тэр хүүхэлдэнд сурдаг хэдэг та модор дархалнат бахыл тэр хуймайн гоёор зурж байна. Тэр түш мөнгөөр хийлүрнэт. Мөнгөөр дархалнат. Мөнгөөр. А энэ гоё байхан тэр гоёолтод нэ бахыл өөрийн хийхэнгүү? Өөрөө хэжээ үзнэх юм би та 95 онд би тэр лицейд хурахада хүлтэн хураад хүлтэн оршоод тэр завод хөдөлгөхөд их гартаа дүйтэй гоёор хэх улдууд байгаа. Тэгээд тэндэм нөх мөнгөөр хэх мим мэлхиороор хэх шага. Тэгээд хүлтэн баяхар бисра өшөө хэхэд уран көрөө гоё ажлнууд хүн хэнэх юмд чид би Чимбад Александр гэж их дархаршин мөнгөш гартай дүйтэй багшд хураж энэ мөнөөш хөгшрөөд чи яха хэдиш хуржил хэдиш хуржил байх хэрэгтэй юм байна да. А тэр та хэлнэд угаараа их дархан угээд гэж хэлж байна. Тят таны уктат нэ дархшул хэдий худ байсан бэ гэж мэднэгүүд. Би мэдхэ угаа би өөрөө сан буюу сандан цэрэнүүчин басхан манай бабай кяхтын культпросвет училищ дүүргээд культработник гэж мөргөжл таваад өөрөнгөө нютагтоо шууд хөдөлгөн их баян юм дээр наадаг хүн байгаа. Тэр даже баянын ч байж байна. А та наз үзөөнгөө тэр баян дээр хүүгүүд баавны нэгэн наадан хургаа тэрээний чадах юм л юу да тий. Өнөөдөр харуулах шадхал их л юмнэ мартагдчих юм байна да. Өдөртөө наач байх хэрэгтэй. Нэг зурхан юм орчивол баха заах гаршин юм ямар ондоо болчих юм. Жиж холол өдөртөө хурш байх хэрэгтэй байна л да. Юм орчивол нэр чигээд миний баавай а режимний мари хандуюна малчин байгаа хөдөө ажилдаа маамда чигээд бултаатай болоод 8 шүд байгаад да гэртээ. Тэгээд долоон басгад нэг дүү хүүтэй. Би заахан тэр мэдэх байгаа тэр юу яаха гэртэмнэ өхнэ боолта хонгодор ихнэрэ гоёолта байгаа. Тэр тэрээний хараад би ход хэжүзээ энэ яагаад тэгдэгш байгаа гэж би их ханаал бод ханалд орогш байгаа тэгээд 95 онд тэр хорж хороход элоп хашин гээд энэ дарах буулгадаг хэдэг юм байна гэж. Тэгээд мөнөө хай ишлэх юм бид нэг 5 жил зөө би энэ юм хэжэнэ тэгээд их гоё байна л да. Тийм гоёолд өөрөнгөө дуртай юм хэхэд. Тэр долоон дархнууд байсан гэж би мэднэ бэ. Тэгээд тэр цөмнэ их нүж байсан байна. Валиг манай чож Бадмаева гэд ба дархан байсан байна. Дээрэн Логинова долгор гэд байна. Их Бахан мөнгөөр хуул хэдэг тэр тийм гоё гоё олтонууд. Тэгээд 26 онд бултан дархашуулдаа би зориулж выставка тийм юу хөх гэж ханаан байна л да. Тийм ажлнуудын цуглуулад л тийш. Тэгээд өөрийнхнээ бахал тэр ажил юм харуулах бултан урдны хада ажлнуудын өсөө зургуудны нэг гэдэл байх л да гэж манай пра дедушкин тэр ажил байна гэж хэлнэх юм бид тэр өхнө болт тэр тренинг байх хутга хэж дүү хөвөндөм өхөн байна авамны. Тийм тэр Аюуш Дархан 40 онд тэр Москвад Дни Бурятии Москве гээд болно хэм тэр тэрэнд хоёр хутга гэж өгсөн байна. Тэнд тэр Аюуш тав юм харуулсан байна. Тэгээд манай ТV хэлдэг байгаа юм гэж Сталинд тавыдны трубка гэж өгөх юм гэж бүлэг бариг тийм. Манай бурят бурят ард зоноо тэ тэрний нэг шиг хаана шиг бүжигтэйгээ чи тийм подарок хада чигээд өгдөг юм хаштай гэж би ханах юм бэ. Чи ТV-ний чи мэдэн хада хэлдэг байгаа юм шал. Тийм байна л да. Тэт манай харагшидым мөнө юу харуулхад яаж хөдөлдөг та яаж ажилладаг та тэр мөнгөн гоёолтнуудаа харуулж өгöd та. Харъя, харъя. Энэ аюуш таванкны хэгдхэн хутгаагүй. Энэ өмнө болт байгаа. Өмнө захамын хамганы болт. Тэгээд манай баабыд урдандаа ижинийн бүлэг үшгүүтэй таван үшгүүтэй хух хувааж өгөө өөрөнгө гоёолт. Тэгээд манда энэ болтны тудаа. Нэг болтны. Үгүй хоёр байгаа. Тэгээд дарханд манай аваа өгөөд ийж хутга хөвөндөө хүлээ. Тэгээд харахад минь их л гоё ямар нарийн гоёор хэтэ байна л да өөрөө ман авгай шингэн энд ийгээд харах хэрэгтэй энэ. Энэ хад байна. Хад байна. Энэ нөши сэсэг байна. Тэгээд намаан байна. Энэ үүлэн ийм гоёор ийж зураатай. Бурят зургаараа. Бурят зургаар ийж 40 онд ийж хэгдэхэн байна. Өшөөш урдандаа хэхэн энэ чи тахил хэмдэ. Тахил юмдүүдтэй энэ үүлэн юм тийм их л гоёор ийж юм хүмүүнд хурааш болдод ийм гоёор юм хэгш байгаа хэмдэ нэрээ. Энэ яхан хандгын яхан энэ хоёр чухалхан тийгээд энэ жаахны тэ гэртээ мяха яха ичхэ тийм юм хэмдэ. А энэний тэ том мяха яха. Үүс гаргахдаагүй. Үүс гаргах яхадал хэрэглэх юм хашта. Тийм. Тэд энэ миний жаахан ажлнууд энд. Энэ гурваа гэдэг энэ. Би бахал энэ хөгшин таванга ажлнуудыг хараад ба энд хийж туршин л би да энд. Тэд миний ийм болно л да. Энэ ба нэгдэх ингээд хайна ингээд. А тэрэнцэтны юу хэдэг вэ? Чи оберег өөртөө нөх өөрийн хамгаалах тийм мания мания хийдэл явах хэрэгтэй юм аа. Тэд өмнөдөө ийгээд хаана байх юм? Энэ ийгээл энэ урд энд нь ижийн юм гуу гэж байдаг. Томмоо байхад авын гуу. Энэ ижийн гуу гэдэг. Тийм ийгээд хаалгатай энд. Та басгандаа гэхэд. Басгандаа хоёр басгатай ийгээд хэд. А энэд нэ? Энэ заахан сувенир энэ юунэ хийр хоньнэ. <laughs> Тэгээд энэ баха мөнгөөр иж гэж. Ямар хөөрхөн юм. Зураг зураглаж иж. Ногоон юм шулуун энэ ийгээд эндээ ийгээд байх юм л да ийгээд эндээс ийгээд байж болох. Энэний толгой гэх шиг да толгой дээр ийгээд байлаг өшөө ийгээд дээш ийгээд ийгээд ийгээд. А энэ тэр гоёолтын энэ өхнэнгэн юм нөхрөмний хуп ийгээд хагнадаг яадаг. Энэ дээр энэ өһөндөө хоёр өхөө ийгээд л холбоод байна юм да. Ямар гоёор тэр шүрэнүүд. Тийм энэ хүүхэн номын гэж шулуун байна ийгээд л мөнгөн. Тийм ажил тавьд. Ямар амттай баян ширээ дэлгээгээшипті тет заншылты ямар эде хол тэр шинэ жилд бэлддэгтэ яжы шинэ жилээ гэртээ угтдагты. Праздник любим. Это наш семейный праздник, где всей семьей встречаем Новый год и отмечаем его. Потом поздравляем всех родных, близких. Отдыхаем, мы выезжаем на каток, катаемся на коньках. Всей семьей? Всей Да. семьей. Здорово. Прямо все умеют хорошо кататься? Да, научились. Ух ты. Как здорово. Ваша такая семейный вид спорта. Не только рисовать, да, не только украшать, делать такие красивые, изумительные игрушки всей семьей, но и кататься на коньках. Как это здорово. Тэд ямар эде хол былдыдык заншылты эне шыны жилэ ширэдэднэ юн заа түгээ байх ёо Шинэ жил эгээн дуртай биш үүдэнг нэг хонин хайхан юм болхэ гэж л хүлээнэх юм бид булта. Тиймэн тулд бултаал сугалраад л ах дүү нартэй эгээл амттай иршүүлмнэ манда буузаа хэдэг. Тэгээд л басхадууднэ торто барьдаг. Тийм л юм шибдэл тэгээд л бүлэг бие биендээ бариха шадлаараа тий заахан шүүд өдөө зураач юм хэдэг тэндэ үлхэн падааргуудым харах хэмтэд тэгээд л жир шаарыг бүлэг юмдүүд хэдэг хэжил гараараа үздэг шүүдэмнэ тийм л да. Александр, скажите, пожалуйста, как прошел ваш 2025 год, за что вы ему благодарны? Есть ли какие-то позитивные моменты, которые можно отметить за этот год? Летом я съездил на Камчатку, поработал. Ух ты! Да. Сейчас я подавал на права. Почти после Нового года. Да, права, наверное, права получу. Будем надеяться. Ух ты! Здорово. Да, большая надежда. Александр, а вы любите Новый год? И вы с детства какие-то у вас такие воспоминания теплые, может быть, есть об этом празднике семейном? Каждый год мы ездим на коньки и ездим в гости, поздравлять с Новым годом. Бабушку нашу. И к бабушке. Да. Всё. Бабушка нас ждет постоянно. Каждый год. Хэнэй житнэ. Павел. Павел Владимирович. Өндөр нахатайгүй. Өндөр гэрэн нахатай болж байна. Хөшин манда ихэ тугатай байгаа. Хоёр тэвнэр манда хоёр өшүүдэмний том болголцоо их л тугатай юм да. Тийм үү. Бүхий өөрөнгөө хүсэ бодлоо ханан ерөөлнүүдэл тэвэдэ хөгшин тэвэдэ яанабдал да. Үрэнэбд. Тийш байдаг. Какие творческие планы, задумки у вас в новом году? Можно какую-то завесу тайны приоткрыть? Сейчас готовимся к выставке. В 26-м году будет, в октябре месяце, посвященная 140 лет прадедушке Аюша Дархан. И вот к этой выставке готовимся. Это вот нож как раз-таки сделал дедушка, Да. Алсандан Да. Тавэгу. Тавэ. Ажил дүүрэн ханаад үзв. Тэт дурбан ухибүтэт гэж хэлээд хоёр басгад хоёр хүбүүд тэт тэр дурбут дурбан ухибүт хэ хэнтнэ тийм уран гардан дархангу тандадли. Ой, бултаа зурах дуртай. Бултаа заахан зааханда зурхад тэд минингээ зур шууд хухтамны бултаа хажуудам ирээд л зурж шилждэг. А эгээл зурхад дуртай тийм ханаатай басгамнэ тэр Иркутскд хурна Диана гэж нэртэй мөнө дөрвөжи курс дүүргэх жэнэ. Тэгээд дипломна ажил юм хэд эхэлж гэнэ. Их л дуртай тэгээд живописец болж гарах. Тэгээд том том картиннуудыг зурагшил да маслаар нэ тохон ширээр. Тэгээд тэг хүлтэшээ байсраа баха ондоо дархаш гэж болох болнабда зурж шатах болгон кайно. Александр, а у вас как вообще дела с творчеством? Кем вы станете, да? Где вы сейчас учитесь? Расскажите, пожалуйста, о себе. Рисую. Ходил в художественную школу. Мырдыгеева. Мардыгеева. Бухы хубут васхутна Ява. Ява. Суржа, уржа. Походил несколько лет. И мне, ну и закончил. Потом пошел на занятия компьютерами, закончил там и сейчас учусь в авиационном техникуме на специальность сборщик-лепольщик. То есть вы потом на авиазавод уйдете работать? Да. И сколько лет вам еще осталось учиться? Еще год. год. Еще год. Ух ты, здорово. Потом еще 3 года на заводе отрабатывать. Ну, такой прямо интересно у вас, супер творческие такие, да, родители, а вы в такой все-таки пошли такой вот на завод, да, там, ну, как бы, там, наверное, творчества как такового не будет, соскучитесь по творчеству, может быть, и что-нибудь начнете? Время покажет, не знаю. Ну, там черчение тоже проходит, чертежи делают на детали. Но очень это строго, там все, каждый миллиметр соблюдать надо, тоже было ямар. Жер сразу зураар баха юмын турнап да. Тим ханал вайнул да. Амтте бузы туршие. Туршие, идие, идие. Та оро буза хыдык та али ганцылтыр ырышултне хыдыкгу. Мяха машиндах хоол иршүүлэмнэ хэдэг хүлтэй манда тоглодог. Бидний чи юу эхнэр нүтгэж байх юм да. Ата тэр буза мушхыдык. Мушхыдаг, булта мушхыдаг. Хөвүүдэм заа хөвүүд хүү хэдэг. Чийдэг. Гоё да. А тэр салат юм хэхэдэ жылэ жылдэ оливье хыдыггут али Игээл дуртай салат юм оливье гүтэ тэрэнгэ шинжил болог. А буузутнэ ходдо байдаг. Шинэ жылдэ ходдо байдаг. О, амтал баярлалаа. Павел Владимирович, а вы любите готовить? О, вкусно готовить, очень вкусно. Да? Да. Есть казан. И Дулам. праздники готовим. Ой, дуртай. На костре очень вкусно получается в казане. То есть вы на улице прям устанавливаете казан? Да. А что готовите? Плов? Мясные блюда. То есть мясо там что-то, да? Мясо такое? свое у нас. В смысле, ухур мал бардык будет? Ахай бардыгып. Тэгээд амттай. Все свое. Курочканы две жолха. Курочек держим. Завойно. Огород юмнт биму? Бип, да. А как вообще время у вас хватает и на творчество, и на хозяйство? Еще и приготовить, оказывается, вы можете. Дети помогают. Все-таки нужно много детей рожать, да? Да. Большое это. Но так интересно, вы уже в таком осознанном возрасте сошлись, да, создали семью, и все равно столько детей нарожали. Так это здорово. Вы всегда мечтали, что у вас такая большая семья будет? Но у нас, я с многодетной семьи. Сколько у вас человек? 5 детей. А Алла Сандановна? Найма. Аж... Найма. Найма долоон басхад нэг күүтэй. Дүү хүүм. Тэгээд том семья. Хуу ондондо профессия художник, тэр библиотекарь, Тийм багш, начальник классын. Хуу ондондо фельдшер гээд байх. Тийм. Бултуда тийм олон хибүтэйгүү. Хуу олон хуу дөрвө, но дөрвөл да манайхаа үргэ. Тэгээд урдумдаа тийм олон байхад хэм багш байгаа. Гоё юм шал тийж. Гоё тухулаад л бие биендээ. 12 сагай дүтүлхэд хүнийн 12 сагт ямар хүсэл танай зүрх сэтгэлдэд нэ төрдөг вэ? Чи шинэ жил гэж нэгээр нэр нэрэл жигтэй нэг юм хүлээхэн янз юм л ордог л да. Хул хэн бай хэ хүн зон гэж энэ Питар дэндүүдээ яагаад эхлэхэл нэрэл нэг тосоо гоё болдог л да юу дэшв да. Хул хэн бай хэ гэж нэрэл. Тийм л нэг юм ордог. Хэн бол хэ хэн бай хэ гэж шинэ жилд нэг шинэ юм ирхэ гэж. Тийм л да. Павел Владимирович, поздравьте, пожалуйста, есть ли вам что-то сказать в новом году нашим зрителям? В новом году хочу пожелать всем счастья, здоровья, чтоб все мечты сбывались, мирного неба над головой. В новом году я желаю, чтобы у всех было много друзей, было много счастья, здоровья, любви, чтобы каждый достигал своей цели в жизни. Всего наилучшего в новом году. Би юм гიშгэх би бүхэд бүхээ бурят зондоо азар жаргал элүүр энхий урда тавьян төсөвтнээ ходдоо бүтээстэй цагаан цэжгэлтэй бурят хэлье бурят ёхо занчла сахиж хот. Явъя та гэж хэлэх байна. Шинэ жилээр. Шинэ жаргалаар.